Олон улсын валютын сангийн техникийн баг энэ 7 хоногт Монгол улсад ажиллана гэдэг мэдээлэл байна. Хөгжлийн банкнд Монгол улсын засгийн газар баталгаа гаргаж босгосон 580 амрикт долларын евро бондыг 5 жилийн хугацаатаа авсан. Төлөх хугацаа ирэх 3 дугаар сарын 21-ний өдөр. Энэ хугацаанд мөнгөө төлөхгүй бол Монгол улсын засгийн газрыг шууд чадамжгүй гэж олон улсад зарлана. Хэрвээ дефолт зарлвал Монгол улсад хамгийн багадаа 5-7 жилийн хугацаанд гадны улсаас хөрөнгө оруулалт орж ирэхгүй байх том эрсдэл хүлээж байна. Өрөө төлж бусад хэрэгцээг хангахын тулд урд төршөөс 4.3 тэрбум амрикт долларын зээл авах уу, аль эсвэл олон улсын валютын сангийн стендвэй хөтөлбөрт хамрагдах уу гэдэг хоёр зам Монгол улсын засгийн газрын өмнө байна. Урд төршийн хувь зээл өгөхөөс татгалзсан хариу өгсөн хэвээр байгаа бол олон улсын валютын сангийн техникийн баг энэ 7 хоногт Монгол улсад ажиллаж эцсийн шийдвэрийг талууд гаргана гэдэг мэдээлэл байна. Зарим гишүүдийн хувьд Монгол улс олон улсын валютын сангийн стендвэй хөтөлбөрт хамрагдаж чадахгүй хугацааны хувьд хэтэрхий оройтсон гэж шүүмжилж байна. Тухайлбал тансаг хэрэглээний татварыг нэмэгдүүлэх халамжийн бодлого танах шаардлагыг олон улсын валютын сангаас тавьж байгаа гэдэг асуудал дахиад зөвөгдлөө. Энэ хөтөлбөр магадгүй стенд байгаас хойшо ухарч магадгүй дараагийн шатлалуу бас ухарж магадгүй гэсэн тийм нэг мэдээлэл байна лээ. Би тэрийг үнэн утгаар мэдэхгүй байна. Ямар ч байсан олон улсын валютын сангийнхантай ирэхээр бол уулзаж урчиж ярих ёстой. Тэгэхээр энэ олон улсын валютын сангийнхантай уулзахаас өөр арга байхгүй. Нэгдүгээрт оны өмнө ярьсан бол одоо шийдвэр нь оны ихэнд гарчих хэвээр байсан. Гэтэл бол тэгж чадаагүй ингээд хойшлуулсан болоод эдийн засгийн хүн дээр биднээс одоо яг одоо явуулж байгаа үйл ажиллагаа нь өөрснөө биш олон улсын валютын сангийн санал дээр одоо магадгүй бид хилцээр их маягтай болчиход байна л дээ. Олон улсын валютын сангийн стенд бай хөтөлбөрт хамрагдаж энэ өнөөдрийн үүсэт байгаа эдийн засаг ялангуяа төлбөрийн тэнцэлтэй холбоотой, үр зээлтэй холбоотой энэ хүндрэл бэрхшээлээс давж гарахад олон улсын байгууллагуудын дэмжлэг төлсөн Монгол улсад хэрэгцээтэй байна. Тийм учраас тэр олон улсын байгууллагуудад бид нар хоёр талаас энэ бол хилцээр хийж хөтөлбөрөө тохирдог. Одоо бас дахиад хилцээрийг цаашид үргэлжлүүлэх ажлын хэсэг ирэхээр яригдж байна. Өдөр цаг нь товлогдоод яг хилцээрийн эцсийн одоо шат ороод ирэх хүрээнд бол мэдээлэл авах тодорхой хэмжээгээр улсыг орлоо олгох бүтцийн байгууллагууд руу орж ирж мэдээлэл өгөх асуудал бол яригдах байх гэж байна. Монгол улс олон улсын валютын сангийн стендвэй хөтөлбөрт хамрагдсан тохиолдолд дээд тал нь 400-аас 500 сая амрикт долларын их үсвэр мөн донор байгууллагуудаас 1.5 сая амрикт доллар орж ирнэ гэдэг мэдээлэл бий. Түүнчлэн хэрвээ стендвэй хөтөлбөрт хамрагдвал Япон улсаас 2 тэрбум амрикт долларын тусламж үзүүлэх боломжтой гэдгээ илэрхийлсэн гэх мэдээллүүч гарч байна. Гэхдээ Монгол улс стендвэй хөтөлбөрт хамрагдахыг яарахгүй байгаа буюу хамгийн гол нь урд хөршөөс 4.3 тэрбум амрикт долларын зээлийг авахар хөөцөлдөж энэ зээл бүтэх хэсгээс хамарч стендвэй хөтөлбөрт хамрагдах хэсгээ шийднэ гэдэг мэдээлэл байна. Хэрвээ энэ 7 хоногт хийх хэлцээр амжилттай хийгдвэл ямар ч байсан стендвэй хөтөлбөрт сар шинийн баярын өмнө орох юм байна. ТВС мэдээнд Бацрын Алтан